Дотоод хэргийн их сургуулийн 2021-ээс 22 оны хичээлийн зэвлэгийн цахим бүртгэлтэй холбоотой мэдээллийг хүргэж байна. Цахим бүртгэл 2021 оны 6 сарын 31 хүртэл үргэлжилнэ. Үүнтэй холбоотойгоор элсэгчдэд хандаж ямар мэдээлэл хүргэх вэ та? За, баярлалаа. За, дотоод хэргийн их сургуулиас тодорхой мэргэжлээр мэргэшүүлэх чиглэлийн хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлж байна. За, энэ хүрээнд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр <clears throat> мэргэсэн албан хаагч бэлтгэх одоо ийм хөтөлбөр эрүүгийн хэрэгцээ криминологийн танхимаас одоо санаачилж хэрэгжүүлж байна. Энэ хөтөлбөр бол одоо хоёр дахь жилдээ явж байна. За, анхны элсэгчдийг 2020 онд одоо элсэлт авсан. За, энэ жил хоёр дахь элсэлт авах гэж байна. За, энэ одоо гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлын чиглэлээр мэргэшүүлэх хөтөлбөрийн одоо үндэслэл одоо хэрэгцээ шаардлагыг цагдаагийн ерөнхий газрын одоо гэмт хэргээс урьдчилан сэргийлэх хэлтэстэй бид хамтарч 3 жилийн хугацаанд хөтөлбөр одоо боловсруулж хэрэгжүүлж эхэлж байгаа. За, энэ нь одоо 2019 онд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хууль, за гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр маш олон одоо хуулиудын хэрэгжилт уялдааг хангах зорилгоор мэргэшсэн одоо албан хаагч бэлтгэх одоо зорилготой ийм хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм аа. За, танай танхимаас гаргаж байгаа энэ хөтөлбөрийн онцлог нь юу вэ? За, хөтөлбөрийн онцлог бол гэмт хэрэг зөрчлийн одоо тоо мэдээлэл, статистик дүн шинжилгээ хийх. За, шинжлэх ухааны үндэслэлтэй <coughs> тодорхой гэмт хэргээс урьдчилан сэргийлэх арга зүй одоо эзэмшүүлэх, за олон нийттэй харилцах, за түүнчлэн одоо шинжлэх ухааны үндэслэлтэй аргуудыг эзэмшүүлэх, за гэмт хэргийн статистик шинжлэх ухааны үндэслэлтэй дүн шинжилгээ хийх, за гэмт хэргээс урьдчилан сэргийлэх бодлого боловсруулахад мэргэжил арга зүйн одоо чиглэлээр зөвлөгөө өгөх, боловсруулах чадвартай цагдаагийн одоо бүх алба нэгжид ажиллах, за түүнчлэн хууль сахиулах байгууллагын алба нэгжүүдэд ажиллах хөрвөх чадвартай гэмт хэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр мэргэшсэн албан хаагч бэлтгэх ийм одоо онцлогтой хөтөлбөр байгаа юм аа. Хөтөлбөрт тавигдах шаардлага болон нэмэлт мэдээллийг өөр хаанаас авч болох вэ? За, цагдаа урьдчилан сэргийлэх ажил мэргэшүүлэх хөтөлбөрийн талаарх мэдээллийг дотоод хэргийн сургуулийн цахим хуудас болон бусад цахим одоо хуудасуудад байршуулсан байгаа. За, цагдаа урьдчилан сэргийлэх мэргэшүүлэх хөтөлбөрөөр суралцах сонирхолтой иргэд за тавигдах шаардлага бол үндсэндээ одоо банк санхүү, за нягтлан бодох, за батлан хамгаалах, аюулгүй байдал, за статистик, социологи, сэтгэл зүйн, эрх зүйн чиглэлээр төгссөн бакалаврын зэрэгтэй одоо иргэдэд одоо нээлттэй байгаа. За, дотоод хэргийн сургуулиас зарласан 2 жилийн хөтөлбөрийн хүрээнд за цахим элсэлтийг 6 сарын 30 хүртэл одоо сунгасан байгаа. За, энэ чиглэлээр суралцах сонирхолтой иргэд одоо бүртгүүлж манай хөтөлбөрөөр суралцахыг урьж байна. Та бүхэн бүртгэлтэй холбоотой мэдээллийг дотоод хэргийн их сургуулийн албан ёсны цахим хуудаснаас хүлээн авч үзээрэй.